шүү. Монгол Солонгосын парламентын бүлэгмийн дэд дарга өнөр улрын санаачлахаар Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын ерөнхийлөгч, за бүгд найрамд Солонгос улсын Гуанжу, Ханнам хотын худалдаа аж үйлдвэрийн танхимын ерөнхийлөгч нар хамтын ажиллагааны санамж бичигт гар хэрэг зурлаа. Санамж бичгийн хүрээнд хоёр танхимын гишүүн, аж ахуйн нэгжүүдийн болон за худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг өргөжүүлэх бизнес эрхлэгчдийн дэмжих чиглэлээр хамтран ажиллана. Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим уулуурхан бус экспортыг дэмжих бодлого баримталж ирсэн. Экспортыг нэмэгдүүлэхэд олон улсын стандарт нөхцөлийг хангах үйл бараа бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг дэмжих хэрэгцээ шаардлага чухлаар тавигдж байгаа. За тэгвэл улсын хурлын гишүүн өнөр улсын санаачлахаар Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын ерөнхийлөгч, за бүгд найрамдах Солонгос улсын Гуанжу, Ханнам хотын худалдаа аж үйлдвэрийн танхимын ерөнхийлөгч нар хамтын ажиллагааны санамж бичиг байгууллаа. Энэхүү санамж бичгийн хүрээнд Монгол Солонгосын эдийн засгийн хамтын ажиллагааг хөгжүүлэх, хөрөнгө оруулалт бизнесийн таатай орчныг бий болгох, ноу-хауга солилцох боломжийг бий болгох, за үндэсний үйлдвэрлэл экспортыг дэмжих, гадаа зах зээлийг тэлэх замаар хоёр орны эдийн засгийн доктортой өсөлтийг бий болгох эхлэлийг тавьж байна гэдгийг онцлсан юм а. Ингээд итгэлцэл чин сэтгэлийн зарчмын дагуу одоо та бүхний хамтын ажиллагаа улам их одоо өргөжин хэлж стратегийн түншлэлийн хэмжээнд хүрсэн хоёр орны харилцааг эдийн засагжуулахын төлөө үлгэр жишээ болж нэгт хамтарч ажилласаа гэж хүсэж байна. Амжилт хүсье. Баярлалаа. Энэ Гуанжу Ханнам нуур Солонгосын үйлдвэрлэл хамгийн их өгцсөн бүс нутг байгаа. Дээрээс нь аюулгүй бас их өгцсөн бүс нутг. Тэгэхээр Монголын барай өвтөгдөхөн гадаадын зах зээл дээр бас төдийлөн гарч чадахгүй байгаа шалтгаан юу юм бэ гэхээр ер нь тэр зах зээлд нийцгүүц техник технологи том төлөвлөж ашигласан тэр хэрэгцээ шаардлага нийцсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж бас тэр үе чадахгүй байгаа юм. Тэгэхээр хамтрах хэвээр суралцах хэвээр. Санамж бичгийн хүрээнд Монголын хөдөө аж ахуйн за түүхийд Солонгосын өндөр технологи тулгуурсан нэмэн өртөг шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх хамтарсан үйлдвэрүүд бий болоход бүх талаар дэмжиж ажиллахаа илэрхийлж байна. За бүгд найрамдах Солонгос улсын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим нь 130 гаруй жилийн түүхтэй за игнэндээ 100 мянган гаруй аж ахуйн нэгжийг нэгтгэсэн улс орон даяар 73 салбартай худалдаа аж үйлдвэр эрхлэгчдийн эрх ашгийг хамгаалдаг хамгийн том албан байгууллага юм а. За бүгд найрамдах Солонгос улсын Гуанжу Ханнам хотын худалдаа аж үйлдвэрийн танхим нь 10,000 гаруй гишүүний бүрэлдэхүүнтэй бөгөөд албан ёсны гишүүнчлэлтэй 1800 аж ахуйн нэгжтэй за бизнес эрхлэгчдийн нийтлэг эрх ашгийг хамгаалах үйл ажиллагаа явуулдаг байна. За Монгол улс бол дэлхийд бас дээгүүр ордог байгалийн нөөц баялагтай цаашд одоо үйлдвэрлэл худалдаа хөгжих болцоотой орн гэж бид харж байгаа. За үүн дээр нэмээд Солонгос улсын аж үйлдвэрийн тэргүүний технологи за дэлхийд ихний 6-д ордог одоо технологийн нөөц баялаг мэдлэгийн эдийн засгийг одоо хамтдах юм бол бас дэлхийд бас үлгэр жишээ болох уу судалгаа аж үйлдвэрийн салбарын хамтын ажиллагаа хөгжүүлэх байгаа гэж бодож байна. За мөн бизнесийн үйл ажиллагаа эрхлэх хууль эрх зүйн орчныг таатай болгох гишүүн байгууллагуудынхаа гадаад хамтын ажиллагааг сайжруулахад гол үйл ажиллагаагаа чиглүүлж байгааг онцоллоо. Санамж бичгийн хүрээнд хоёр танхимын гишүүн аж ахуйн нэгжүүдийн болон худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг өргөжүүлэх бизнес эрхлэгчдийн дэмжих чиглэлээр хамтран ажиллах юм байна. Мөн уулзалтын үеэр тус улсын аж ахуйн нэгжүүд Монгол улсад хөрөнгө оруулах, үйлдвэрээ байгуулах талаар сан солилцжээ.